За Орхон аймгийн хүүхэд залуучуудын театрын бүтээл асаж буй толгод багтрамын жүжигийг Улаанбаатар хотод тоглолжээ. За энэ хүү жүжиг нь Монголын анхны үлг төрүүлийн тухай өглөх багт жүжиг юм байна. Жүжигийг үзснээр хүүхэд багчууд Эрт Галвийн үлг төрүүлийн ертөнц болон Монгол орны хязгааргүй баялаг археологийн олдвортой орон гэдгийг илүү мэдэх боломжтой. Үүний зэрэгцээ тус жүжиг нь гэр бүл найз нөхдийн үндэснийг өгүүлсэн сургамжит жүжиг гэдгээрээ онцлогтой юм. Байгаль хөгжүүлэлтийн амнаас гол одоо анхаарч байгаа зүйл маань ирээдүйн байгаль хамгаалагчдыг, ирээдүйн амьтан хамгаалагчдыг, дээрэс нь амьтанд хайртай хүүхдийг бий болгох. Яагаад өнөөдөр их дэлхий дээр байгаа амьтад маань устж үгүй болоод байна? Ямар хүчин зүйл нөлөөлж байна? Өнөөдөр байгаа амьттай бид нар зэрлэг гэлгүүгээр бид нар одоо цуг энэ хорвоо ертөнцид төр цуг амьдарч байгаа гэдгийг нөгөөдөлд нь ойлгуулах, хайрлах, хамгаалах, энэ сэтгэхүйг, энэ хандлагыг тогтоох зорилготой хийгдэж байгаа томоохон ажил гэж ойлгож байна гэсэн. Одоо Монголын брэнд болох үед те манай театрын брэнд болохоос бүтээл гаргахын тулд Монгол орноос олцсон одоо Цэрдийн галбын үед амьдарч исэн 70-150 сая жилийн өмнө амьдарч исэн үлг гөрвлүүдийг хооронд нь одоо уран сайхны аргаар найруулан адал явдалтай болгоод хэлэх санаатай болгоод тэгээд үзэгчдэд одоо өргөн барьж байна. Уг жүжигийг байгаль орчин аялал жуулчлалын ям бодлогын хүрээнд дэмжиж нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангаас ивэн тэтгэж байгаль орчин танин мэдхүй соён гэгэрүүлэх ажлын хүрээнд Эрдэнэт хотын хүүхэд залуучуудын театрын уран бүтээлчд тоглож байгаа юм. Үзэгч та бүхэн мэдээллийн хөтөлбөр